засгийн газраас орж ирээд инквайр гишүүн ахлаад явж байхад бол би эсэргүүцчихсэн. Нөгөө олон нийтийн хараад телевизийн дампуур шиг нэг аимшигтай ирэх баригчдыг мартан дуулдаг нэг хэдэн хүн гараад ирэх үйл гэж боддог байсан. Өнөөдөр энэ үйл явц процессыг маш одоо гяхаа би ажиглалаа. Одоо бол үнэхээр итгэл төрж байна. Яг Монголын ард хүмүүс одоо энэ дээр л итгэхийг хүсэж байгаа. Ялангуяа одоо тэр процессын үйл явцын тэр тал дээр нь бол хуулинд бас сайн зүйлүүд оруулсан байна. Тэгээд миний хэлхийг хүсэж байгаа зүйл гэвэл та бүхэнд Монголын ард хүмүүс итгэж байгаа. Өнөөдөр 76 та нарыг одоо сонгоод энэ боломж өгч байгаа биш. 76-г сонгосон 3 сая монголчуудын хувь заяа та нарыг сонгож байгаа. Өөр хэн ч та нарт нөлөөлөхгүй гэдэг энэ давуу байдлыг ашиглаж энэ нэг шүүхэн нэр хүндийг өндөрт гаргаасаа. Албан тушаалтай, улс төрд ойрхон мөнгөтэй хүмүүсийн захиалгаар асуудлыг шийдгээ гэдэг ойлголт битүү явцсан. Нарийн яриу шүүгчнэрийн буруу биш. Шүүгчнэрт нөлөөлж байгаа, махыг зулгааж махалж байгаа хэд улс төрчдийн буруу. Энэ дээр бол одоо хууль зүйн байнгын ороо би яг явцыг сайн ажилласан. Итгэхийг хүсэж байна, сайн ажилласан. Тэгэхээр нэгдүгürt миний хэлхийг хүсэж байгаа зүйл гэвэл тэр олон нийтийн радио телевиз шиг тэр алдаа гарахгүй төлөө хурдан үрдүн гарах хэрэгтэй байна. Тэрний тулд шүүх эрх мэдлийн өндөрт өрөх хэрэгтэй байна. Одоо бол шүүх эрх мэдэл гэж одоо төрийн засаглалын 3 онлын шүүх засаглал гэдэг юм гүйцэтгэх засаглал, хууль тогтоох засаглал хоёрынхоо хормой дор нь орцсон байгаа. Одоо та тавын нуруунд дээр ирлээ. Итгэж байна, итгэхийг хүсэж байна. Хоёрдугаартаа иргэдэд үйлчлэх шударга ёс тогтоох гэдэг дээр бүр онцгой анхаараарай. Би иргэдийг бүр илүү давуу байдал өг гэхээсээ илүү тэр баян чинээлэг албан тушаалтай хүмүүсийн хажуугаар иргэдийг минь бити алагчлаарай л гэж хэлэх гээд байгаа. Үнэхээр алагчлагдав. Одоо тэр уул уурхайн лицензтэй тэр нэг малчтын төлөөлөл тэмцэл явж хахад ёстой тэнгэр хол газар хатуу гэдэг шиг даанч явдаг хэмээр үе зөндөө тохиолддог байсан. Би тэр шүүгч нарыг буруутгахаас илүү энэ тогтолцоог хараад гутардаг байсан. Тэгэхээр энийг иргэдэд үйлчлэх гэдгээ бүр онцгой анхаараараа 3 сая монголчууд та нарыг сонглоо шүү. Тэднийг гуйлг түүлэг болж ирсэн гарч ирсэн 76 сонгож байгаа гэсэн үг. 3 дугаарт нь за одоо шүүгч нарыг хараат бусаар шилж сонгож өгөөрэй л гэдэг бол хамгийн чухал юм шүү. Адам зовоондоо зовоон монголчууд бүгдөө хамаатнаа. Бүгдөө анги хамт олон. Тэгэхээр тэр шүүгчдийг нэг хараат бусаар сонгоод болохгүйг нэг хариуцлага тооцдог болоосоо гэдэг нэг тийм мөрөөдөлттэй шүү дээ монголчууд. Энд ойртож байна. Бидэнд итгэл үлдсэн гэдэг үнэн. Би энэ хуулийг анх эсэргүүцсэн ч гэсэн тэ итгэл төрж байна. Тэр инквайр гишүүн байна, бям цогт гишүүн байна. Энэ хуулийн тэр процессын дээр бол ярих юм алгаа. За эцэст нь нэг зүйл хэлээ. Хүний эрхийг хамгаална гэж Монгол орон 30 жил тунхаглалаа. Эрхийг хэн зөрчдөг вэ? Олон улсын хүний эрхийн конвенц дээр байгаа шүү. Шийдвэр гаргагч зөрчдөг. Шийдвэр гаргагчнаас ард иргэдийг хамгаалахын тулд шийдвэр гаргагч нар бүгд өмнө улсууд биш л дээ. Хамгаалахын тулд тэдэнд гомдол гаргах боломж эрхийг нөгөөрэй. Одоо зүгээр иргэн хүн шүүхэд гомдлоо гаргана гэдэг нь өөрөө их том дарамт, том одоо боломжгүй хэцүү зүйл байдаг. Эн дээр нь амар хялбар болох тал дээр онцгой анхаарч өгөөсэй гэсэн юм. За дөрөн зүйл хэллээ, үг хэллээ. За эрхэм гүшүүн